Хоригдлоо гэж бодъё. Эмийн сан дотор зөвхөн чи ганцаараа, чамайг аврах хэн ч үгүй, дотроос нь гарах ямар ч боломжгүй. Ийм нөхцөл байдалд эмийн сан дотор яг хэр удаан амьдрах боломжтой бол? Сонирхолтой асуултууд цувралдаа тавтай морил энэхүү цувралаараа би та бүхний асуусан сонин содон асуултанд хариулт өгөх болохоор яг одоо коммент бичиж асуултаа асуугаарай. Өнөөдрийн асуулт бол эмийн сан дотор ганцаараа 100 хоног амьдрах боломжтой юу? Үүнд хэдүүлээ хариулт олцгооё. Мэдээж лайк болон subscribe товчоо яг одоо дараад enjoy the video. Ямартай ч эхний ээлжинд хэдүүлээ аймар гоё төсөөлөн бодъё. Дэлхийд зомбины аймшигтай вирус гараад чи Сүхбаатарын талбайгийн ойролцоо гүйж зугтаж явж байгаад нэг эмийн сан олж харснаар хамаг хурдаараа дотор нь орно. 100 хоногийн дараа зомбины тахалт дуусна гэж бодъё. Эсвэл ямар нэгэн аргаар 100 хоногийн дараа чамайг аврах онгоц эсвэл нислэг тэрэг хүрч ирээд авна. Тийм болохоор чиний зорилго бол 100 хоног эмийн сан дотор амьдрах. Мэдээжийн хэрэг маш том тахалт дэлхий дахинд гарсан учир гарах гарц байхгүй, хүргэлтийн хоол байхгүй, ус байхгүй, тог цахилгаан байхгүй. Угаасаа дэлхий сүйнэхийн даваан дээр хэн л тог усны асуудал шийдэж өгөөд байж байгаа вэ? Мэдээжийн хэрэг. Бас энэхүү судалгаагаа хэдүүлээ интернетийн тооцоол мэдээллээр мэдээж хийнэ, тийм болохоор барагцаа дөхөм тооцооллоор хийж байгаа болохоор жинхэнэ амьдрал дээр энэхүү зүйлсийг битгий туршаарай. Хүнийг амьд байлгахад хамгийн чухал зүйл бол хоол хүнс. Нэг сонирхолтой зүйл нь дундаж эмийн санд нэгээс хоёр эгнээ идэх снэк, чихэр жимс бол байдаг. Манай Монголд бол үрлэн чихэр, аарц, жимсний ундаа, энерги нөхөх самар гэх мэтчлэн бас ходоодоо баярлуулчих цөөнгүй хэдэн хэрэглээний идэх юмс байна. Олж орсон тэрхүү эмийн санд хамгийн ихээр нь тооцоод нэг 10 уд чипс, 8 үрлэн чихэр ч юм уу ямар нэгэн төрлийн candy bar, 6 самар, 10 ширхэг жимсний ундаа байгаа гэж бодъё. Энэ бүхэн бүгдээрээ нийлээд нийтдээ нэг 30 мянган калори. Гэхдээ хүн өдөрт 2000 калори авч байж ямар ч асуудалгүй амьдрах болохоор барагцаа дүгнэлтээр бол эдгээрийг зөв хуваарилан ашиглаад 15 өдрийг асуудалгүй өнгөрөөж дөнгөнө. Ганцхан эдгээр зүйлсээр амь зогооно гэж угаасаа юу байх вэ? Ус ямар нэгэн шингэн уух зүйл бол маш хэрэгтэй. Эмийн сангуудад азаар ус зардаг. Гэхдээ тийм ч их бол биш. Ил гарсан, ил гаргасан 25 ширхэг ус бас нөөц бололцоонд хадгалсан 25 ширхэг ус тус тус 500 мл нийтдээ 50 ус гэвэл 25 литр. Энэ нь 10-аас 12 өдөр чамайг амьд байлгах болно. Харамсалтай нь чи бүр усаа тэмээ шиг хадгалж шимж уусан ч 15-аас их өдөр тэсэж чадахгүй. Та нар эмийн санд олон олон витамин эмнүүд байгаа. Тэднэрийг зохих хэмжээнд ашиглавал асуудалгүй амьдрах боломжтой юм биш үү гэж бодож магадгүй. Мэдээж витамин маш тус болох боломжтой ч чиний ходоод гэдээс хов хоосон өсөж байхад ямар ч тус тийм болохгүй. Ханиадны эм сироп энэ тэр маш жоохон калори агуулдаг ба буруу зуруу хэрэглэснээр сөрөг нөлөө үүсгэж чамайг алах магадлалтай. Ер нь бол элдэв янзын эм тариа ямар нэгэн чиглэл зааварчилгаагүй л бол хордуулж алах болохоор тийм юм хэрэглэж амьдрна гэж бол байхгүй. А харин эмийн санд протеин powder байгаа. Энийг ашиглаж 100 өдөр амьдрах зорилгоо биелүүлэх боломжтой. Уух ус дууссан тохиолдолд жижи. Тоглоом дуусаа ашиглаж чадахгүй тэр чигтээ тэнгэрийн орон руу замхарна. Угаасаа протеин powder бол нэлээн хуурай юм байдаг. Тэгээд устай л ашиглахгүй бол ер нь бол үр өгөөж нөлөөгөө ерөөсөө гаргахгүй. Бас энэ бол Minecraft биш, жинхэнэ амьдрал. Minecraft дээрх шиг ямар нэгэн potion задлаад уугаал идчихнэ гэж байхгүй. Сөрөг нөлөө дараа нь гарах үр дүнгээ тоолж баршгүй юм бий. Жим эсвэл номын дэлгүүр мэлгүүр дотор гацснаас эмийн санд гацсан нь уг нь бол хэрэгтэй. Яагаад гэвэл анхны тусламж, гарч хийдэн, нөмрөх нөмрөг, эрүүл мэнд, цэвэр нямбай байдалд эергээр нөлөөлөх ашигтай зүйлс гэж зөндөө юм байна. Даанч уух хангалттай ус байхгүй, идэх хангалттай хоол байхгүй бол амьдрахад угаасаа бэрх. Бас дээрэс нь уйдах, хийх юмгүй байхад тооцоолоорой. Тэгээ миний энэ дүгнэлтээр бол эмийн санд амьдрах бол үнэхээр хэцүү санагдаж байна. Яаж ч амьдрч яаж ч болох юм байгаа ёо, ёстой бүүмэд. Энэ судалгаа хийгээд ер нь бол бүрхэг санагдлаа шүү. За тэгвэл 100 хоног эмнэлэгт амьдрах боломжтой байх нь уу? Товчхон хариулт бол үгүй ээ, боломжгүй байх нь. Жирийн нөхцөлд 10-аас 15 хоног амьдрах, хурц хүнд нөхцөлд 30-аас 50 хоног зөв хуваарилалтын дагуу амьдрах боломжтой. Харин зомби тахалт дуусахаас өмнө ямар нэгэн тусламж ирэхээс өмнө бол үхчих юм байна уу хэдүүлээ. Дараагийн удаа та бүхэн эмийн сангаар үйлчлүүлэхдээ гэмтэл өвчин чинь эдгээж анах чадвартай ч амьдрах орчин биш гэдгийг сайн санаарай. За тэгээд энэхүү амьд үлдэх зааврын бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe товчоо дараад өөр сонирхолтой асуулт доор коммент хэсэгт маань бичиж үлдээгээд бусад бичлэгүүдийг маань сонирхож үзээрэй. Бас миний энэ ярьсан зүйлүүд үнэхээр л дэлхий сүйнээд зомби момби гараад ирдэггүй юм бол битгий хэрэгжүүлээрэй.